байцгаана уу? Намайг Бадамд орчин Шүрэн Эрдэнэ гэдэг. Би одоо 16 настай. Ховд аймгийн Эрдэнэ бүрэн сумын Ерөнхий боловсролын сургуулийн 12-ийн анги суралцдаг сурагч бидний хувьд ахлах сургуулаа төгсөөд ирээдүйд ямар мэргэжлэр ямар сургууль сурах вэ гэдгээ сонгох нь амьдралын манд хамгийн чухал алхмуудын нэг байдаг гэж би боддог. Тийм болохоор би 3 жилийн өмнөөс эхлээд яг ямар их сургуульд ямар мэргэжлэр суралцах талаараа бодоод тэрнийхээ талаар судалж эхэлсэн. Тэгээд багш нараасаа болон интернетээс мэдээллийг хайж эхлээд би интернетээс MIT буюу Герман Монголын хамтарсан сургуулийн талаар мэдсэн. Би ээж авдаа их орондоо их цаашлаад бүр их дэлхийдээ хэрэгтэй хүн болохын мөрөөддөг мөн мөрөөдлөө биелүүлнэ гэдэгт маань ээж аав маань бас итгэж байгаа. Өдрийн минь төгтөөдөө нэвтрүүлгийн маань Facebook хуудсанд маш олон санал ирж байна. Сая бүгдээрээ 3 жилийн өмнөөс эхлээд өөрийнхөө ирээдүйн мэргэжлийг бүр ямар сургуульд эзлэхээ өрс шийдчихсэн Шүрэн Эрдэнэ бичлэгийг үзлээ шүү дээ. Шүрэн Эрдэнэ маань хүрээлэн буй орчны инженер мэргэжил сонгосон юм байна. Гэхдээ Ховд аймгийн Эрдэнэ бүрэн суманд амьдардаг учраас орохыг хүссэн сургууль дээр ирээ танилцаж чадахгүй байна. Ямар хичээлээр элсэлтийн шалгалтаа өгөх вэ? Амун оюутан болоод ямар хичээл үзэх вэ? Ажлын байндаа гараад юу хийдэг юм болоо гэсэн маш олон асуулт тулгарч гарч ирээд нэвтрүүлгээрээ энэ мэргэжлийг танилцуулж өгөөч гэсэн хүсэлтэд манай Facebook хуудас руу илгээсэн байна. Ахлах ангийн сурагчид та нарын дунд ч гэсэндээ хүрээлэн буй орчны инженер болохыг хүсэж байгаа хүмүүс байгаа гэдэгт итгэлтэй байна. Ингээд нэвтрүүлэгтээ анхаарлаа хандуулцгаая. Бидний өдөр бүр явдаг зам тал байгаас эхлээд дэлхий дээр маш олон бүтээн байгуулалт үйлдвэрүүд бий болсоор байна. Энэ бүхнийг дагаад байгаль дэлхий бохирдож байдаг. Өөрөөр хэлбэл бидний эрүүл мэндэд ч сөрөг нөлөө учруулдаг гэсэн үг. Харин хүрээлэн буй орчны инженер яавал их дэлхийгээ бохирдуулахгүй, дэлхийн хүн амыг эрүүл саруул байлгах вэ гэдэг дээр анхааран ажилладаг. Шүрэн Эрдэнэхээ хүсэлтийн дагуу Монгол Германы хамтарсан ашигт малтмал технологийн сургууль дээр ирсэн байна. Энэ сургууль маань налах дүрэгт байдаг юм байна. Ингээд хамтдаа орж сургуультаа танилцгаая. Хүрээлэн буй орчны инженер нь байгаль эрхийг хамгаалах ирээдүйн мэргэжилт юм. Хүрээлэн буй орчны тогтвортой байдалд болон нийгмийн эдийн засгийн хөгжилд экосистемийн үйл ажиллагааг түүнд гол үүрэг гүйцэтгэгч ус, агаар, хөрсний нөөцийг танин мэдснийхээ хэрээр хамгаалахын төлөө мэдлэг чадвараа дайчлан ажилладаг хамгийн сонирхолтой мэргэжил. Хэрвээ чи байгаль орчны асуудлыг сонирхдог, учир шалтгааны тухай эргцүүлэн боддог, газар зүй биологи, хим, физикийн хичээлдээ дуртай, ус, агаар, хөрс зэрэг байгалийн нөөцийг сонирхон судалдаг, өнөөгийн техник технологид шүүмжлэлтэй хандаж, ирээдүйн хүмүүсийн сайн сайхныг төсөөлөх дуртай бол хамгийн тохиромжтой мэргэжил чинь хүрээлэн буй орчны инженер мэргэжил байж болох юм. За, сургууль маань их олон лабораторитой юм байна. Энэ болохоор хүрээлэн буй орчны инженерийн лаборатори. Тэгээд лабораториуд руу орохын тулд заавал хувцас солих хэрэгтэй байдаг юм байна. Жишээлбэл халаат өмсөд, бээлийн өмсөд, энэ болохоор хамгаалт тишэл. За ингээд бүгдээрээ харцгаая. Орж болох агшаа. Орж болсон уу? Сайн байна агшаа. Миний сонгосон мэргэжил нэвтрүүлгээс явж байна. Манай яг Facebook хуудас руу хүрээлэн буй орчны инженер болохыг хүсэж байгаа хүмүүс маань санал өчээд энэ мэргэжил танилцуулж өгөөч гэсэн юм аа. Үндсэндээ хүний үйл ажиллагаанаас үүдэлтэй байгаль орчиндөө үзүүлж байгаа нөлөөллийг судлаад байгаль орчныг нөхөн сэргээ хүний эрүүл мэндийг хамгаалахын тулд инженерийн ухаалтуудыг ашиглаад тэгээд тэрүүн дээрээ үндэслээд техник технологи, тэгээд тоног төхөөрөмж, тэгээд бусад холбогдох хичээлүүдийг судалдаг гэсэн. Хүрээлэн буй орчны инженер бол бараг бүх салбарт ажилладаг. Бүх одоо хүмүүс нэг талаасаа хэрэглэгч, нөгөө талаасаа бохирдуулагч, бүхэл байгууллагт одоо ус, агаар, хөрс энэ гурвын хоорондын уялдаа холбоо, агаар бохирдуул, ус бохирдуул, хөрс бохирдуул энэ бүх бохирдлыг судлаад яг их ус орн хаана байна гэдгийг тогтоогоод тэгээ ямар техник технологи ашиглавал хянах уу, бохирдлыг бууруулах уу, арилгах уу гэдэг дээр судалгаа хийдэг гэсэн. Та сая энд юу хийжсэн бэ багшаа? За би энэ болохоор усны шинжилгээний анализыг хийсэн үз харж олно. Өөр өнгөнүүд харагдаж байгаа биз? Энэ ус юм уу? Тий. Би бол ус гэж харахгүй юм багшаа. Яа шинжилдэг гэсэн үг үү? За би чамд ингээд аваад үзүүлнэ. За энэ дотор болохоор за янз бүрийн усан дээр бол бид нэр хий. За ундны ус. Тий? Бас гэж шүү. Гадаргуу ус. За хаягдл ус. Хаягдл ус бол үндсэндээ хоёр хуваачаад байгаа тий. Үйлдвэрлэлийн хаягдл ус, ахуй хаягдл ус. За энэ болохоор үндсэндээ үйлдвэрлэлийн хаягдл усны дээр хийсэн шинжилгээ байна л да. Яагаад тэгэхээр энэ олон шар мөнүүд үзүүлсэн байгаа биз? Тийм байна. За энэ болохоор нэгэн төрлийн бактериуд гэсэн үг.
Энэ гэхдээ ус гэхдээ ийм шар байдгүй. Энэ ямар нэгэн бодис нэмж хийсэн гэсэн үг. Энэ болохоор тодорхой тэжээлэг тэр бактерийг үржих өөрийнх нь тэжээлийн орчныг өгдөг гэсэн. Тэгээд тэр инкубаторт 38-аас 48 цаг байлгасныхаа дараа ингээ бактериуд өөрсдөө үржээд өнгө өөрчилдөг гэсэн. Колиформ гэдэг бактери дээр ерөнхийдөө туршилт хийсэн. Тэгэхээр энэ колиформ бактери одоо хэд вэ гэхээр энэ шаруудын толоод 100 мм-д ойролцоогоор гэдэг ширхэг. Одоо энэ дээр бактери их байна, бохирдсан байна гэхээр одоо яг хүрээлэн борчны инженерийг яг ямар арга хэмжээ авах вэ жишээлбэл та? Одоо жишээлбэл гол мөрний усны бохирдлыг ихлээр бид нар шалгах хэрэгтэй тийм. Гол мөрний уснаас гүний ус руу шилжин гүний усыг бид нар авч хэрглэж байгаа гэсэн. Тэгээд хэрвээ бохирдолтой байх юм бол их усүр нь хаана гэдэг тодорхойлж байна. Хэрэглээнд тулгуурласан хүрээлэн буй орчны инженерийн бакалаврын хөтөлбөр нь оюутнуудад ирээдүйн ажлын байрны шаардлагад нийцсэн хүрээлэн буй орчны шинжлэх ухаан болон инженерийн зайлшгүй мэдих шаардлагатай мэдлэг чадварыг олгодог байна. Бусад инженерүүдээс ялгарах шинж нь аливааг зөвхөн техник талаас нь хардгүйд оршино. Өөрөөр хэлбэл аливаа технологиг нэвтрүүлэхэд түүний хүрээлэн буй орчинд үзүүлэх үр нөлөөг тооцож олон талыг харсан нэгдсэн шийдлийг хөгжүүлдэг байна. Сайн байна уу гшаа? Сайн байна уу? Та хөрс судлалын хичээл ордог юм уу? Хүрээлэн байгаль орчны инженеруудын одоо нэг үндсэн чиглэлд болох хөрс судлалын хичээл. Тэгээд газар зүүн шинжлэх ухааны хичээлүүдийг ордог байгаа. Хөрс судлал гэхээр гшаа хүрээлэн буй орчны инженерийн хамгийн гол хичээл гэсэн үг үү? Ер нь бол хүрээлэн байгаль орчны инженер бол ус, хөрс, агаар тэгээ орчны бохирдлыг судалдаг. Хөрс бол яг нэг салбар шинжлэх ухаан. Мөн энэ салбар шинжлэх ухаан хоорондоо бас маш уялдаа холбоотой. Ер нь бол нэг нөгөөгөөс салшгүй холбоотой байдаг. Тийм болохоор бас нэг чухал нэг хэсэг байгаа. Мэргэжлийн хичээлүүд бол яг хөрс, ус, агаар тэгээд орчны бохирдлыг судлах хичээлүүдэд ялтгуулах үзэнд ер нь судалгаа шинжилгээний ажил их хийдэг байгаа. Жишээлбэл энэ юу вэ гшаа? За энэ бол жишээ нь манай налах дүүргийн агаарын чанарын одоо менежментийн төлөвлөгөө. Энэ налах дүүргийн маань одоо яг гэр болон орон сууцны хорооллын байршлын бүс одоо харагдаж байна. За энэ бол яг налах дүүрэгт одоо үйлдвэрлэл үйлчлэгээ явуулж байгаа. Одоо үйлдвэрлэлийн хэсэг байгаа. За тэгээд бид нар бол нөгөө салхины чиглэлийн мэдээлэл, салхины жилийн хурдаас хамааруулаад яг манай налах дүүргийн одоо тофик газар зүүн өндөрчлөөс хамааруулаад аль энэ ногоон хэсэг бол дахиж одоо үйлдвэрлэл ч юм уу барихад одоо боломжтой хэсэг гэж бид тодорхойлоод энэ хоорондох одоо энэ зайд бол ямар нэгэн байдлаар нэмж үйлдвэрлэл одоо явуулахгүй байх талаас бид нар ийм хөө зөвлөмжийг гаргасан байгаа. Хэрвээ одоо энэ хэсэгт дахиад үйлдвэрлэл явагдах юм бол бохирдол үүсэх. Ер нь бол яг энэ цэвэр агаарын бүс хэсэгт дахиад нэмээд үйлдвэрлэл байгуулчих юм бол илүү бохирдол бол яг хотынхаа суурьшлийн бүс рүү орж ирэх магадaltaй гэж үздэг юм л да. Ингэж нарийн судалгаа гаргаж заавар зөвлөмж гаргадаг юм шиг хүрээлэн буй орчны инженер. Хөрс талаараа ямар нэгэн судалгааны ажил энэ дээр байгаа юу шээ? За энэ болохоор газар зүүн өндөрчлөөс хамааруулаад одоо бид нар бас налах орчмын сав газрын ус хурах талбайг бид нар ингээд тооцож олж байгаа юм л да. Жишээ нь энэ зурган дээр харах юм бол энэ цэнхэр хэсэг хамгийн цэнхэр хэсэг нь бол хамгийн өндөрлөг хэсэг. За энэ улаан хэсэг бол хамгийн нам дор хэсэг. За эндээс бол яг яагаад бүснөр маань ингээд устай байгаад байгаа юм бэ гэдгийг бид нар яг одоо энэ газар зүүн мэдээллийн системийг ашиглаад одоо харж болохоор байна л да. Энэ бол яг газрын одоо байршлаас хамаарж байгаа. Хамгийн өндөрлөг хэсгээсээ одоо өөр хэлбэл ус хурж байгаа хамгийн нам дор хэсэг рүүгээ усны урсгал илүү байна гэсэн үг лээ. Цэнхрээсээ улаан руу явах. Тийм, цэнхрээсээ улаан руугаа. Тэгэхээр энэ бол шинжлэх ухааны үндсэлтэйгээр энэ бүс нуур гэдэг бол яагаад ус одоо их цолол ийм нуур үүссэн бэ гэдэг бид нар бас хэлж болохоор байна л да. Сургуулаа төгсөөд яг аль чиглэлээр ажиллах нь хамаагүй бүгдөө яг ижилхэн агаар ус хөрснийхөө талаар бүгд мэдлэгтэй болоод төгсдөг гэсэн үг үү? Ер нь бол манай мэргэжлийн бас нэг маш том давуу тал бол бүх чиглэлээр одоо хүрэн ажиллах боломжтой байдаг. Одоо усны чиглэлээр, хөрсний чиглэлээр, агаарын бохирдол, тэгээд бас орчны бохирдлын чиглэлээр аль салбарт ажиллаж болно. Судалгаа шинжилгээний байгууллага, дээрээс нь төрийн байгууллага зэрэгт одоо ажиллах боломжтой байдаг. Хичээлийн хандлаар мэдээлэл өгсөнд баярлалаа гшээ. За баярлалаа. Хүрээлэн буй орчны инженер бохирдлын ялгаруулалт, боловсруулалтад илүү анхаарч ажилладаг. Бүгдээрээ одоо агаарын чанарын тухай сонирхолтой судалгааны арга зүйг олж мэдээ. Оо, энэ сургуулийн дээвэр үү? Тий. Энд юу байдаг вэ гшээ? За энд бол нэгдүгээр цаг уурын автомат станц байгаа. Хоёрдугаарт бол агаарын бохирдлыг хэмжих хэрэгслүүд байгаа юм аа.
Ер нь агаарын бохирдлыг хэмжих цаг агаарын нөхцөл байдал нь яг ямар? Агаарын бохирдол бол цаг агаараас маш их хамаардаг. Салхины зүг чиг, салхины хурд, цагуурын станц бол зэрэгцэж байх нь хамгийн зүйтэй байна. Яг яагаад чухал гэдэг юм бол би бас ойлгохгүй л байдаг шээ. Яагаад чухал байд юм бэ? За жишээлбэл жишээ авч үзье тийм. Жишээлбэл манай налах дүүрэг дээр бол хогийн цагийг нь зүүн өмнө зүгт байрлуулсан байна. Ихэнх Монголын салхи бол баруун хойноос байдаг учраас зүүн өмнө зүгт байрлах нь зүйтэй гэж үзжээ. Гэтэл манай сүүлийн үеийн оюутны судалгаагаар бол яг өглөө эрт бол зүүн өмнө зүгээсээ салхи байдаг. Ихэнх хогийн цагийн салхи бол энэ налахын төв рүү орж ирдэг. Ийм учраас энэ оюутны хийсэн судалгаагаар хогийн цагийг бол нүүлгэх хэрэгтэй гэсэн дүгнэлт гарсан байна. Ийм маягаар өглөөд бол урд талаас нь салхилдаг учраас энд яг бохирддаг байна. Яг энэ налах дүүргийн хэмжээнд агаар нь хэр бохирдолтой байна гэдгийг бол судалсан байгаа юм. Зүйтэй асуулт. Сүүлийн 3 жил бол агаарын бохирдлыг судалж байгаа. Тэгээд агаарын бохирдол бол Улаанбаатараас арай бага боловч налах дүүрэг бол маш их бохирдолтой байна. За хоёрдугаар энэ станц дээр бол нарны гэрэл салхи хэмжиж байгаа гэсэн шүү дээ. Эндээс гарсан энэ хэмжилтийн өгөгдлүүд бол энэ нар салхины станц, сэргээгт хэрчим хүчний станц бол байгуулахад ямар хэрэгтэй байна вэ гэдгийг гарч байгаа. Жишээлбэл энэ нарны станц байна тийм ээ. Энэ бол хэр зэрэг сайн ажиллаж болох вэ гэдэг. Хоёрдугаарт бол тэнд харагдж байгаа тэр 400 мегаваттын нар салхины станц байгаа. Тэрнийг байгуулахад бол дандаа энэ дэх мэдээллийг ашиглаж энд байгуулсан байна. Их мэтлэнгээр энэ бол анхны манай автомат станц налахад байгуулсан. Тийм учраас налаа хот байгуулагдах бүх үйлдвэр сэргээгт хэрчим хүчний өгөгдлүүд бол эндээс гарна гэсэн. Одоо тэгэхээр энэний тусламжтайгаар шинээр үйлдвэрлэл явуулах уугүй юу гэдгийг бүгдийг шийднэ гэсэн үг. Хаана үйлдвэрийн газар байгуулах вэ? Одоо налах хот бол Улаанбаатарын үйлдвэрүүдийг гаргана гэж байна. Хүрээлэн буй орчны инженер мэргэжил эзэмшихийн тулд математик физикийн хичээлээр элсэлтийн ерөнхий шалгалт өгөхөөс гадна ирээдүйн мэргэжил гэдэг утгаараа англи хэлний тодорхой чадварыг заавал эзэмшсэн байх шаардлагатай. Англи хэлний B2 C1 төвчний мэдлэгтэй бол шууд бакалаврын хөтөлбөрт хамрагдана. Бас нэг онцлог нь байгалийн ухааны суурь хичээлийн үнэлгээ хангалттай биш хэрнэ энэ мэргэжлийг эзэмшихийг чин сэтгэлээсээ хүсэж байгаа бол бэлтгэл хөтөлбөрт хамрагдсанаар төвшнөө ахиулж цааш суралцах боломжийг олгохдогоороо давуу талтай. Тэгэхээр багш энэ химийн лаборатори тий? Тийм химийн лаборатори. Энэ химийн дадлага хийж байгаа. Яг ямар судалгаа шинжилгээ хийх вэ? Ер нь бол инженерийн боловсрал гэдэг бол яг энэ суурь хичээлүүд аягүй чухал байдаг. Ер нь манай дөрвөн хөтөлбөр маань яг инженерийн дөрвөн хөтөлбөр байгаа. Энэ дөрвөн хөтөлбөрийн хүүхдүүд яг инженерийн голдуу математик, физик гэд хараад яваад байдаг хичээлээ. Тэгтэл бол бас химийн хичээл бол аягүй чухал байдаг. Энэ бол Германы бас боловсролын сургалтын хөтөлбөр дээр суурилсан хөтөлбөрүүд учраас манай энэ дөрвөн хөтөлбөр дөрвөлөнд нь хамааралтай. Яг инженерийн суурь хичээлээ бид нар энд ордог. Энэ нэг нь бол химийн хичээл байдаг. Энд оюутнууд одоо яг химийн суурь хичээлүүд, ерөнхий химийн хичээлийн лабораторийн ажлыг хийж байна. Дүлний өнгийг бас металл болгон өөр өөрийн онцлогтойгоор өнгийг өөрчилдөг. Тэгээ тэр нүгээр нь тухайн бодис одоо яг тэр металлаар бохирдсон байна уу ч юм уу, тэр металлын холц байна уугүй юу гэдэг тийм. Жишээл хүрээлэн буй орчны инженер дээр энийг бол ашиглана. Одоо зөвхөн энэ гарч байгаа дүлнийх нь өмнөөс нь хараад чанарын шинжилгээ хийж байгаа гэсэн. Тэгээ тоон шинжилгээг бол илүү нөгөө анализийн багш тунагт хөрөмжүүдийг ашиглаж хийдэг. Сая яг нь баг дэлтэй гарцсан шүү дээ. Тэгэхээр натрийн металл өөрөө ийм хурц шаранг үүсгэн. Тэрийг нь одоо зүгээр чанарын хувьд баталгаажуулчихж байгаа тийм. За энд бид нар нэг слайн шуурвал үзэх юм. Тэгээд энэ дээр жишээлбэл одоо энэ ягаан өнгөтэйгаа энэ бол нэг шилжилтийн металлын өнгөтэй байгаа. Манганы өнгө тийм. За. Энэ дээр нь юу хийч вэ? За одоо ингээд уруулж хийгээд натрийн гидроксид сахарын усмал хийн тийм. Энийг ингээд ажиллах хэрэгтэй байхгүй. За ямар өнгөний ажилтанд яаж өөрчлөгдөж чинь. Тэгэхээр энэний цаана бол дандаа химийн уруул байдаг. Ингээ өнгөнд жишээлбэл ингээ. Тэгэхээр айгу ингээ сая эд өнгө дараалал явлаа шүү дээ. Тэгэхээр чин тэр нэмэх 7 гэдэг металлын яв маань цаашаа 4, 3, 2 гэсэн ийм олон вариантуудыг үзүүлэх боломжтой байдаг юм а гэдгийг жишээлбэл ингээ туршилтан дээр харах боломжтой. Хэрэгтэй мэдээлэл өгсөнд баярлалаа гişэ. За баярлалаа.
Ирээдүйн ажил мэргэжлээ сонгоод их сургуульд элсэх үед ямар хичээлээр эсэлтийн шалгалт өгдөг? Мөн оюутан болоод ямар хичээл үздэгэн болоо гэсэн асуултнаас гадна тухайн сургууль маань ямар хөтөлбөртэй юм болоо, ямар тэтгэлэг зарлагдсан болоо гэд маш олон асуултууд гарч ирдэг. Тэгвэл энэ талаар сургалт хариуцсан багштай нь уулзаж мэдэж хацгаая. Багш танай сургуулийн үед яг ямар чиглэлээр эсэлт авдаг вэ? За манай сургууль яг одоогийн байдлаар бакалаврын 4 хөтөлбөр байгаа. Механик инженер, уул уурхайн боловсруулалтын инженер, хүрээлэн буй орчны инженер, эдийн засгийн инженер гэсэн ийм 4 хөтөлбөр байгаа. Ер нь агшаа 4 жил ингээд сураад төгсөж гараад яг хаана ажилладаг? Ер нь ажлын байр нь хүрэлцэн ирээд юм бол? Оюу толгой, energy resource, MAC, за Wagner AS тийм ээ. Ачид ихт гэх мэтлэнгээр олон компаниуд ажиллаж байна. За зарим нэг оюутнууд нь бас яг мэргэжлийн чиглэлээр магистрийн хөтөлбөрт гадаадаас суралцж байна. Мэргэжилтэй дур сонирхолтой амжилттай суралцж байгаа оюутнууд Монгол улсын засгийн газрын тэтгэлэгт хамрагдаж сургалтын төлбөрөөс 50-100% чөлөөлөгддөг байна. Мөн оюутнууд сургалтын амжилтаараа төлбөрийн хөнгөлөлт эдлэхээс гадна тэтгэлэгт хамрагдсанаар цалинтай суралцж болдог. Төгсөөд ажлын байр элбэг, сарын орлого хамгийн өндөр байх хүрээлэн буй орчны инженер мэргэжил ирээдүйд хамгийн эрэлттэй мэргэжлийн тоонд багтаж байна. Хүрээлэн орчны инженертэй уялдаатай нэгэн мэргэжил бол мэдээж хэрэг уул уурхайн боловсруулалтын инженер. Тэгээд одоо яг боловсруулалтын лабораторид орж ирээд байна. Та энэ юу хийж байгаа вэ? Уул уурхайтай холбоотой эрдэс баялагын тухайн чулуулагт ямар эрдэс дамгаалсан байдлаар ерөөхдөө агуулгадж байгааг үзэж байна. Багш, ер нь уул уурхайн боловсруулалтын инженер гэж яг ажлын байранд гараад яг юу хийдэг хүмүүс байт юм бэ? Зарим ингээд инженер гэж яриад байдаг боловч бас яг юу хийдгийг хүүхдүүд мэддэггүй шүү дээ. Тийм. За уул уурхайн ерөөхдөө боловсруулах инженер маань газар доороос олборлсон ашигт малтамл болон бусад төрлийн баялагийг за эцсийн хэрэглэгчид хүрэхээс өмнө за жишээлх юм бид одоо зэсэн дээр яриа зөвхөн 0.5% агуулгатай зэс маань байна. За одоо тэр чигээр зэс биш гэсэн үг байна шүү дээ. Одоо ер нь бол хүүхдүүд ойлгохтой ч юм уу зүгээр зэс бол ингээд газрын дор 100% байж идэг гэж ойлголттой болж магадгүй шүү дээ. Энийг одоо 0.5%-ийг бид нэр хэрхэн одоо эцсийн бүтээгдэхүүн буюу 99% агуулгатай зэс болгох вэ? Энийг одоо тэр болтол нь ерөнхийдөө боловсруулах нь бол уул уурхайн боловсруулалтын инженерийн одоо нэг хийдэг ажил гэж ойлгож болно. Одоо энэ дэр гэлтганаад байгаанууд нь зэс гэсэн үг үү? Гэхдээ зэс маань дангаараа биш хажуудаа одоо төмөр хөхөр гих мэтчлэнгийн маш олон нэгдлүүдийг агуулсан байдаг. Физик, химийн аргаар боловсруулалт хийсний хүчин одоо яг зөвхөн зэс гэдэг элементээ яг зөвхөн цэврээр нь авч үлдэж чадах ёстой гэсэн үг. Энэ жишээлх юм бол одоо яг нөгөө лабораторид хэрэглэгддэг одоо юу багж байна тий. За энэ дээр болохоор ерөөхдөө хэдэн хувийн зэс агуулж байгааг үзэхийн тулд ийшээгээ одоо XRF юугаар буудаж үздэг. Зэс 0.034% тий төмөр 15% ч гэдэг юм уу тий болон бусад дагалдах элементүүдийн агуулгыг үзүүлж өгдөг байгаа. Гэхдээ энийг бас хийхдээ байгаль орчноо айлах баг бохирдуулаад усыг айл болох хэмнэлттэй ашиглаад эдийн засгийн хувьд үр ашигтай байдлаар боловсруулах ёстой. Сайн байна агшаа. Сайн. Энд яг ямар үйл явц болж байна агшаа? За энэ болохоор хүүлэн баяжуулалтын туршилт хийж байна. Баяжуулалтын маш олон арга байдаг. Тэрний хамгийн түгээмэл арга болох хүүлэн баяжуулалт гэж байгаа. Одоо манай монголчуудын хамгийн сайн мэдж байгаагаар бол Эрдэнэтийн буудын баяжуулах үйлдвэр, оюутлын баяжуулах үйлдвэрүүд бүгд энэ аргын дагуу хүүлж баяжуулж, хэрэгцээ баяжуулж авч байгаа. Энгийнээр тайлбарлах юм бол биднэрт одоо нэг тодорхой хэмжээний зэсийн ч юм уу, молибдены ч юм агуулгатай шороо байлаа гэж бодъё тий. Тэрийгээ бид нэр эхлээд урьдчилсан байдлаар нунтаглаад бэлдэнэ. Тэгээд бэлдэж нунтгалсан шороогоо устдаа хойлоод энэ буланг үүсгэж байгаа. За булангаа доороос нь агаараар үлээлгээд тэгээд дээр нь ийм сонгодог одоо тос маягийн ийм сонгодог урвалж дээгүүр нь бүрхүүл үүсгээд тэгээд доороос нь агаараар үлээлгэнгүүт яг бүх шороо маань дээшээ ингээ хөвөн шүү дээ тий. Хөвөөд яг тэр тосондоо наалтсан сонгодог одоо зэс молибдын маань өөрөө наалтаад гараад байна. Тэгээд хөөсөн дундаа байгаа гэсэн үг. Ялгаж байгаа гэсэн үг үү? Тий, ялгаад ингээ хөөсөө хамж авангууд одоо энэ маань болохоор илүү одоо металлын өндөр агуулгатай ийм
орхиос гарч ирж байгаа гэсэн үг. Одоо энийгээ цааш нь одоо хатаагаад металлаа гаргаж авах процесс руугаа ингээд дахиад явуулна гэсэн үг. Багш энэ лабораторид юу нэг ямар хичээл болт юм бэ? За энэ лабораторийн хувьд одоо манай оюутнууд 3 дугаар курсээс 2 дугаар курсын хавраас эхлээд мэргэжлийн хичээлүүдэд орж эхэлдэг. За баяжуулалтын хичээлүүд ор механик процесс 1 2 гэдэг одоо баяжуулалтын аргуудыг бүгдийг лабораторид одоо энэ лабораторид үйлдвэрийн лабораторийн нөхцөл бага хэмжээгээр туршиж үздэг гэсэн. За баярлалаа. За бүгдээрээ сургуулигаа танилцчихлаа. Одоо харин төгсөгчд маань ажлын байран дээр юу хийдгийг л мэдэж авах гэлээ. Хүрээлэн буй орчны инженерээр ажилладаг Санчир гарагтай бид нэр уулзаад байна. Анх хүрээлэн буй орчны инженер мэргэжлийг яг яагаад сонгох болсон бэ? Анх болохоор яг уул уурхай нөхөс эргэлдэж төсөлдөг байсан. Тэгээд яг сураад эхэлсний дараа бүр маш өргөн цар хүрээтэй гэдгийг нэр нь ойлгож эхэлсэн. Нэгдүгээр курсээ бид нэр төгсөнгүүтээ шууд дадлага таардаг. Тэгээд тэр үед одоо ажиллаж байгаа компанид дадлага хийчихсэн байхгүй. Танилцах дадлага байсан уу? Тийм. 3-7 хоногийн дадлага бас. Тэгээд тэр үеэр яг зөвхөн уул уурхайгаар хязгаарлагддаг юм байна. Бүх дэд бүтцийн төслүүд, үйлдвэрийн төслүүд бүгдээрээ ингээд байгаль орчныхоо асуудлыг хамгийн түрүүнд төсөл эхлэхээс өмнө авч үзэх ёстой гэдэг юм байна гэдгийг яг тэр үед ойлгол. Одоо яг ямар ажил дээр юу хийж байгаа вэ? Байгаль орчны зөвлөх үйлчлэгийг үзүүлдэг компанид байгаль орчны мэргэжилтээр ажиллаж байгаа. Дэлхийн хүн ам үсч нэмэгдэх хэрээр дагаад технологи, үйлдвэрлэл, хог хаягдал дагаад ихсэж байгаа. Эхлээд асуудал нь үүсгэхээс өмнө байгалийн нөөцөө яаж үр ашигтай анханаас нь байгаль орчинд хохирол үзүүлэхгүйгээр ухаалаг зарцуулах уу. Тэгээд цаашлаад хэрвээ ямар нэгэн бид нарын одоо үйлдвэрлэлийн үйл ажиллагаанаас ямар нэгэн бохирдол гарахаар бол тэрийг гарахаас нь өмнө яаж аль болох бага хэмжээнд болохгүй бид нар зөвлөх үйлчлэгээ үзүүлж ажилладаг. Цаашаа ажил дээр гарсны дараа бол ямар ч салбар руу хувирах боломжтой. Жишээ нь би уул уурхай руу орох боломж надад байхад хажууд нь дахиад би ингээд зөвлөх үйлчлэгээний компанид ажиллах боломж байгаа. Ямар нэгэн үйлдвэрт байгаль орчны мэргэжилтэн хийж болно. Хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуй байгаль орчин тал руугаа үйлдвэрт ажиллах боломжтой. Банкны салбар руу хүртэл орох боломжтой. Одоо яг хүрээлэн буй орчны инженер болох гээд те энэ мэргэжлийг сонгож байгаа бас яг суралцж байгаа дүү нартай хандаж зөвлөгөө өгөхөд юу зөвлөх вэ? Эхний 1-2 дугаар курсын суурь хичээлүүдээ ерөнхийдөө давтгал юм бол тэгээд мэргэжлийнхээ хичээлүүд рүү ороод эхлэх юм бол хамаагүй сонирхолтой болоод эхэлдэг. 3 дугаар курсээсээ эхлээд мэргэжилтэй холбоотой төсөл дээр ажиллах боломжууд гарч ирж байсан. Нэг төсөл дээр ажиллах зураа хажууд нь яг онлоо бас зэрэг үзээ явж байгаа болохоор бүр илүү тийм сонирхолтой болж байсан. Санчир гаруй яриаг сонсоод байсан чинь байгаль дэлхийд их хайртай хүмүүс хүрээлэн буй орчны инженер болд юм шиг байна. Тэгээд мэргэжлийн талаар танилцуулсанд бас мэдээлэл өгсөнд баярлалаа. Ажилд нь амжилт хүсье. Баярлалаа. Миний сонгосон мэргэжил нэвтрүүлгийн маань өнөөдрийн дугаараас Ширээ Эрдэнэ болон түүнтэй адилхан хүрээлэн буй орчны инженер болохыг хүсэж байсан хүмүүс маань хэрэгтэй мэдээлэл авч чадсан гэдэгт итгэлтэй байна. Төгсөг ангийн сурагчид та нарт ч гэсэндээ мэдхийг хүссэн мэргэжил байвал манай нэвтрүүлгийн Facebook хуудас үргэлж нийтдээ байх болно шүү. Ингээд дараагийн дугаараар уулзтлаа. Баяртай өгтөө дээ.